байна. Хэнтэй эмгийн өмнө дэлгэрс мэри тангэнтэй абрады бичэнэн дэргэдэг абаргуд гэдэн бэх Монгол олсэн гэрсэн энгэдэгсэн ойуэн болдо. Сомин зан лондаагар амгэдрэн дэчэрэв хэм дэчэрэв дуулла. Хүхэн гобснуур гадэн бэх Монгол олсэн абраг намсарэж мэн батсуэр Сомин зан пүрв дэшар. Нэгэдэ бэлла. Олсэн зан гэсхуэр Сомин зан тачэл ойрин бэрэлдан сааталтан байрэлтэй хүчэдзэн бэрэдэч бэн. Олсэн ярцаг батарч. Сомин зан дава адалай ойрин бэрэлтэй элэг үсэн бэрэсэн дүрлээ. Олсэн ярцаган тудог. Овудаймгийн мэссэн мэрэ тэлчин спортороны бэг Сомин зан тумур цоочта. Бүхэн бэрэлтэнэй нэгийн дамон дунол таарсан тумур цоч. Овудаймгийн мэссэн мэрэ дүх аймгийн гарасан сэвэн бэрвэн атиягийн дэрсэн дүү. Сайхан нару туруутай өсчуба Сомин зан. Олсэн ярцагад гэрэл бүхэн бэрэлтэн нэг энэ даванда Сомин зан жүгдэр намжилтэг нолтай арасан үжүүзэн бэрэдэч бэн. Сэнжигний бэрэдсэн дүрсэндэ. Олсэн ярцаг Монгон Баатар болог аймгийн бэргэн гайсамын бүх аймгийн эчин гарамаатай нолтай арасан үйр үхэн бэрэлтэй эдэг үсэн бэрэдсэн дүрлээдэ. Гарамаа бод Монгол Олсэн зан өсхүйрийн аавайхан дүрсэн дүүгийхан үүхтэ. Улсын эчин Батэрдэнтэй аймгийн эчин Батбаатар, улсын эчин Давуг Учиртай аймгийн эчин Лувсан Дорж. За гарын талдаа дарагшаа сууч хөжсөн татаа дөрвөлсөн татаа хөтөлж явж байгаа өгдөгдөл үлчж байна. Говьт аймгийн Анташир төвчний бүх Сумин зан жүгдэр намжил улсын ярцаг од гэрлэр нэг давлаа. Од гэрлэр харцгач одоо бас ингэж барьдаг бүх биштэй. Сомин зан одолос хүчтэй абертай зорюхтэй байна. Говьлтай аймгийн ярий тантай ширдэй бичэнэг Сомин зан жүгдэр намжил. Улсын ярцаг од гэрлэр давлаа. Саны өтрийн барилдаан дотоо оролцан барилдаж гол Сомин зан одол Сомин зултай бөгчүүдийн барилдаан тогтмол дотоо дөрвөөс дээш давдаг шилдэг Сомин зан одолсан барилдаж байна. Булган аймгийн бүргэн Мэрэд хэлчин спорт ороны бүх Монгол улсын зам өнгө сайхны өсөх баяр Сомин зан тожлоор давлаа. За улсын ярцагчид Дорногов аймгийн Айрыг Сомин бог Сомин зан Баатар хоёрын барилдаан Сэнжигэлэг улсын барьсан дүрсэндэ. Төв аймгийн баян Янгайсан мэрэд Үнжин гараад өвчөнийг улсын зам Батаргийн Батмөнхийн барилдаан Сэнжигний барьцтай барилдаа өргөж өсөөр өвн улсын ярцаг Мөнгөн Баатар аймгийн эчин Гармаа хоёрын барилдаан Элэг улсын барьсан дүрлээ. Хавуд аймгийн жандан улс Мариат Монгол улсын зам Бэмбадоржийн улсын эчин Зая Амандах давлаа. Улсын эчин Зая Амандах. Хавуд аймгийн жандан улс Мариат Орхон аймгийн цагдаагийн газрын бүх улсын аймгийн эчин Базар Садар давлаа. Улсын эчин Зая Амандах аймгийн эчин Базар Садар даваад өг тойрлоо. Олсын ярцаг бат улсын Дорногов аймгийн Айрыг Сумын бог Сумын зам Баатар хоёрын барилдаан Сэнжигний барьцтай барилдаа өргөж өсөөр юм. Улсын ярцаг урал учрын ган тулаг Ховд аймгийн мөссөн мэрэ тэлчин спорт дорооны бог Сумын замд төмөр цоож хоёрын барилдаа элег үсний барьцсан дүрлээ. За ерэн төмөр цоожуулыг сайхан аралтай өндөр нуруутай сайхан барилдаж байгаа Сумын зан. Ховд аймгийн мөссөн мэрэ дөх аймгийн гэрсэн Атиягийн дэрсэн дүү. Улсын ярцаг Мөнгөн Баатар аймгийн эчин Гармаа хоёрын барилдаа элег үсний барьцсан дүржтэй. Улсын эчин алтан ууйгтай. За баруун талдан бэрдэж мушкад бүхэн гүцээлээ. Ховд аймгийн зэрэгсэн ари зэвсэгчний 300 давид дугаар анги болгон өгөөж компани бүх улсын ярцаг баяр Үгийн Бат улсын Сумын зам Баатарлаар нэг давлаа. Улсын эчин алтан Ховд аймгийн эчин. За энэ улсын ярцаг Мөнгөн Баатарын барилдаан гарын гатуур нуур урагда барилдаа булсан барилдаа барилдаа өргөж өсөөр юм. Улсын эчин Хөгчрэн гэртэй Төв аймгийн эчин Эгтөвш. Улсын эчин Жулуун Бат бүхэн барилдааны нэг энэ даван Дундуг аймгийн Эрдэн Далайсан Мариат. Аймгийн эчин Ширхүйрийн Ган баяртай нолтой харсан барилдаж байна. Аймгийн эчин Дэмэд Дорж, улсын эчин Сэрэгтэй Сэлэнг аймгийн эчин Хөдөр Баатар, улсын эчин Батэрдэнтэй Захуу аймгийн эчин Суур Төргөн Бааны бүх аймгийн эчин Ган баяр Зөнгөр Зүтг Зөнгөр Шуудгтай барилдаж байна. За улсын ярцаг Баатар Сумын зан Дава Адалай хоёрын барилдаан дээр үлэн зулгаа барилдаж давлаа. Дава Адалай бол саралтай авиртай Сумын зан. Сумын зултай бөгчүүдтэй 90 бие хагараа масал ялгарч байна. 90 аймгийн зултон ойрхон байгаа юм бөхөө. Саалсын чинь Жулуун Бат зүүн талаараа зулгаа барилцаад авсан байна. Зайд ядан мушгичих бийтэй Жулуун Бат мушгин тахимдаж усмагдгүй барьсан дүрсэн.
Алсын ярд саманган баатар хөнтөрөө сүүйлэх гад туудсан сугдаж мушгаад цөмөр сүүлдээр нэг сүүйлээд дутуулах шиг байна. Алсын ярд цагдандын бүр Уянбатар эрдэнэ бүхэн барилдааны нэг баанд Овс аймгийн давсан барьят Сумын зан эрдэнэ хотын мөнгө эрдэнэ төөнөл таарсан барьят Чуванл аймгийн чинь лам хөөгийн дүрсэн дүү. Алсын чинь анар бүхэн барилдааны нэг энэ баанд аймгийн нэшин дорж өгдөртөө нолтой арсан дэлгэсний баруун гардалд байрлалтай байрлалтай өргөжилсээр юм. Чулуун Батмачин зүүн талдааг зайлж машгад туудлаа сүр төр компани өх аймгийн нэшин гамбайрыг. Өвөрхан аймгийн уян гол сүмэрээ зэвсэгдчний 256 дугаар анги Зулбагийн ундрах компани өх улсын ард цагаараа ширин ган дулгадав уч Сумын зан төмөр соож өгдөг ширөдлөө. За өвөрхан аймгийн уян гол сум хэрийт зэвсэгдчний 256 дугаар ангийн бөх улсын Төв ангийн баян гол сум хэрийт үнжин гар бөх энэ төвчөний бөх Монгол улсын зам асаргийн Батмунгийн барилтаан элегсний баруун гарталд барилтаа барилтаа өргөжилсээр юм. Улсын чин Батэритэн уулзрах өгтөгийн элег үстэй барилт авлаа. Хар хорийн сумын хэрийт Монгол улсын Гавья Тамирчин Монгол улсын Гавья тасгал жуулагч 1987 онд ард хэвсэглэн 66 жилийн өн хоёр наадмаар долоо давж Улсын зам цодыг хүртэж ардын төрийн хоёр наадамдаа 11 удаа шүүгэрсэн Монгол улсын мандай зануудын нэг зэвлийн 40 за хүрэлцээрсэн байна. Алсын чин Батэритэн дайм бүхэн дэвчээний аймгийн чин Батбаатар хоёрын барилдаан. За жимэдэрч чонгод хөндлөлөө түрээтэ ирсэн. Шилдэ тонгодцсан харагдаж байна. За хөндлөлд шөндлсүүл түрээтэ ирчихэж байна. Хужилтсан хэрийт алдар спортын өрөөний бүх Улсын чин чимэдэрч авч байгаа харагдана. Өвөрхан аймгийн үжирсэн мэри талдар спортын орооны бүх улсын нэчин жимэтэрч аймгийн нэчин ган догтхоор давлаа. За Булган аймгийн 3 булгсан мэри зэвсэгтчний 165 дугаар ангийн бүх улсын нэчин Батэритэн дайын дэвчээний бүх аймгийн нэчин Батбаатар давлаа. Аа баян өлгийн аймгийн Ариа Төхөө аймгийн чинь Тамира улсын өсгөлтөр нь чинь Бүрэн Баатартай барилдаж байна. За Дундуг аймгийн Эрдэнэ далайнсан Ариад онцгой мэдэрэнхий газрын аврагч спорт орооны бүх улсын чинь алтан үеиг давлаа. Үндэсний бий тэмрийн дээд сургуулийн бүх улсын чинь алтан Дорнод аймгийн чинь 5 баатараар давлаа. Улсын чинь алтан үеиг Дорнод аймгийн бүх аймгийн чинь 5 баатарыг нэг энэ доманд оруулаа. Улсын чинь анар аймгийн чинь дорж өгдөр хоёрын барилдаа сэнжигний барилдстай барилдаа өргөжилсээр юм. Хоёулаа зэнгэр зүдэг зэнгэр шуудагтай барилдаж байна. Аранг аймгийн зэнгэр сүм барилдаа улсын чинь вандан зэрэг дэлгэсний баруун гардалд барилдалтай өрсөн. Алсын ярцаг батар зүүн талдан сугдаж нэг мушгих гад барьцдарлаа. Алсын ярцаг батар тахвар жуудгийн ерсэн голлоо түрээ дайрсан давлаа. Аранг аймгийн зэнгэр сүм хэрийг төхөөлөх төвжээний улсын ярцаг батарч Сумын зан даваа далайгаар нэг давлаа. Аан улсын чин зэрэн догдох юм барилдан талбай болулч юу вэ? Улсын чин зэрэн догдох завхан аймгийн нөмөрг сумын бүх аймгийн чин хайд бодорч тай бүх юм барилдааны нэг энэ даваа нь олтаарчээ. Аан улсын чин амар сайхны барилдаан барьсан дэрэвгүй юм байна. Нотгийн буян гүрүүх юм бөх улсын харцаг баатарч давсан төгтөрч өвн. Улсын харцаг дандын бүр Уянбатар эрдэнэ Сумын зам өнгөрдөн хоёрын барилдаан барьцдарсан эргээд элег үлсний барьсан дөрөлтэй Сумын зам өнгөрдөн улсын харцаг намсраа живийн төрсөн дүүгийнх нь хөө аймгийн чин лам хөөгийн төрсөн дүү.
Сайн улсын ярилцлага золтоо сайхан суугатаа бариад авлаа. Суминзам Батбаянтай бариад аж байгаа зан илчих үед хавирах гад буцаага зайлж шуудгүй. Аймгийн хуцарсан Батөвшинтэй Баян Хонгорын Сараар нь мордох гэж хуураад бүр дамжаад бүр алсын зөвний барьсан дүрлээд улсын ярилцлага золтоо. Аа давхар нарийн хуцаар нь тавирсан. Баян Хонгор аймгийн Баян Бодог гэсэн мэдээ түүж спортын ороо Мөнхийн өсөг группийн бог улсын ярилцлага нацаг хөрөнгөний золтоо давлаа. За улсын ярилцлага гэсэн шуудгийн барьсан тоо руу шахаад та тэндээс нь давхар залгуулж мордоо давж байна. Улсын ярилцлага бигсрэн давлаа. Булган аймгийн 3-р бол гэсэн мэдээ Сод Монгол группийн бог улсын нэчин амар жаргал давж аймгийн нэчин улаан алцгаан өвдөг ширөөдлөө. Аймгийн гэрсэн сумын жил унтай сэлэн аймгийн нэг Алсын ярцаг бат эрдэнэ баруун талдааны суугдаж ирж явахад туудлаа сумын зам өнгөрд нь ер нь улс аймгийн алдар султай багчуудыг сайн барьдаж байгаа сумын зам. Тэр бүхэн удамтай ээжийнхэн дурсан ах буюу одоо нагац сахнар нь одоо улсын ярцаг намсраач юу. Улсын чинь гэлгийн даваасан буу аймгийн зам дансран гээд олон бөхчүүд байна. За өвөө нь улсын чинь жотон гэлэг. За үе хилүүд нь одоо улсын авраг бат суур. Дунд аймгийн чинь очирсөв. Улсын өсгөлөр начин Наран Зацгийн Бөрөн Баатар бүх юм барилдааны нэг ин даван Баян Өлгийн аймгийн Ари Ятух аймгийн начин Тамир Ятаа нь олтаарсан барилдаж байгаа. За Завхан аймгийн Утгалсан Ари Ятаа Гэлчин спортын хороо Хаан Даатгал компани бүх улсын харьцаг бигд сүрэн даваа төглөөрч юу. А Бөрөн Баатар начин бол отоогоос яг 18 жилийн өмнө 2001 онд ардын эмсгэлийн 80 жилийн огоор Гави Ятасгал жүлөгч Гави Ятамирчин улсын зам зэвгийн 40 гэр тав давж Монгол улсын нэгэн төлөгийг өртөж байсан бүх богинжлууд барилдааны олон улсын хэмжээний мастер ТВ дэлхийн аврагчлууд тэмцээнд одоо Монголыг хорноо төлөөлөн оролцож явсан бүхчүүдийн нэг. Улсын ярцаг бат эрдэн сумын зан мөнгөрд нь хоёрын барилдаа зүүн талаар онцолгосон байдалтай барилдаа өргөжилж байгаа. Аралтай усал тун сайн толж барилдаж байна. Олзын чинь одоо бүр аймгийн чинь зэндэ юу ширийн барилдаан барьсур дэвэлдсэн. Аймгийн чинь баяр сайхан та барилдаж байна олзын чинь одоо бүр. Аа олзын чинь батам сүрэнгийн барилдаан аймгийн чинь ингээд төвшөнтэй нь олтаарсан барьсуулалцсаар юм аа. Сүхбаатар аймгийн мөнх хаан сүмэрэд олзын чинь Болдбаатарын Бачаргал авууд аймгийн ирээдүх аймгийн чинь ямар очиртэй нь олтаарсан сэрүү байдлаас баруун талдааны хавирад туудлаа олзын чинь Бачаргал. Аа дундуу заа тэр цаатал гар дунгуйлд татчихж байна. Булган аймгийн Сэлэнгэсэн Марит Нүүмэнд компани Булган хаан дэвчээний бүх улсын нэчин амар сайн давлаа. Улсын нэчин амар сайхан аймгийн нэчин Бээжингээр нэг давлаа. Улсын нэчин Гамбалдын баасан дэржийн барилдаан аймгийн нэчин Батөвшөнтэй оналтаарсан. Аймгийн нэчин Батөвшин Баасан дэрж начи хоёрын барилдаа барьсан дэрэгүүл юм аа. За Чулуун Бат начин толгойг нь уруулад авах шиг боллоо. Зүүн талдаа толгойг нь уруулад барьад авсан. Дундуг аймгийн Эрдэн далайн эсэм барьсан Суур төр компани бүх аймгийн нэчин Ганбаяр таарсан. Толгой уруулаад сөрөхийн бол сайхан тогтлоод байгаа Ганбаяр начин. Улсын ярилцлага бат Эрдэн Сумын зам өнгөрд нь хоёрын барилдаа баруун талаар нь залгаж шуудгдсан барьсан дөрч барилдахаар боллоо. За даваа чирнэ чин суугатаа бариад авсан аймгийн чин даваа дарж тоонолт арсан байна. За хоёр үлдсэн. За шуудгны бирсэн тоо руу шахад тат баруун хавир ядмагийн гүйцээлээ. Улсын ярсаг дан дэмбэр үйн бат эрдэн давж сумын зам өнгөрд нь өвдөж ширөөдлөө. Улсын ярсаг бат эрдэн давлаа. Улсын аймгийн давс сумын зам эрдэн утийн мөнгөрд нь өвдөж ширөөдж байна. За эрдэн утийн мөнгөрд эрдэн бол сүүлийн сайн бэрэдж байгаа сумын зануудын нэг. 4-р сарын сумын цолтой өгчүүдийн барилдаанд 4-р завхан аймгийн Баян Хайрхансан Мария Тух улсын нэчин Гамбалдын баасан дөрж дундуг аймгийн Улс сумын бүх аймгийн нэчин Баттөвшин гэр давлаа. Саа даваа чирнэчин зүүн талдаа их лавхан зугатаа бариад авчтай.
Олсын үчін лаачар овс аймгин дэргүн сомин бүг аймгин үчін цог гэрэлтэй бүгін бэрэлтэй нэг энэ даван донолта арсан бара унталар анзолог жүрэлтэхар боллоо. Сүгүү атар аймгин мүнг хансам рэдүүх монгол үсэн үчін болду батарин бачарг ол ховут аймгин бүг аймгин үчін ням мочар орныг давулаа. Саатова ерін ачын дахвар жоудығын еверсін дүрсін тоу рүлтінг шахады тұққады тұтсын. Аймгин үчін байыр сайхан тәверілді чүгуа. Сарарын ашады мұртсын. Сататла. Арарын дахвар мұртсын давула. Омынығу аймгин хонгурсын арет ачын агар прасын бүх монгол үсін үчін сәйтін базарин отова ер давуч. Аймгин үчін байыр сайхан өбдүг жүротло. Аузын үчін жолуан бот аймгин үчін ғам байыр ойыр ем берілді айдыг үсін еверсіта. Барилдан гүргілж Аймгин үчін цог гэрэл хоёр юм барилдаа баруун талаар анзаалгасан. Та ачир нүчин шуудаг нэрсэн тулч мөргөж өгөөд туудлаа. Олзын үчин жолон бот суур төр компани үг аймгин үчин гам баяр хоёр юм барилдаа бас сонирхолтсон барилдаа болж байна. За орхон аймгийн баян өндөрсөн Мария төх аймгийн хурцарсан эрдэнэ хүү даваад өгдөө ирлээ. Орхан аймгийн баян өндөрс Мария тонгор нутаг дэвж байгаа нөх аймгийн хурц орсон болтын эрдэнэ хүү давлаа. За эрдэнэ хүү орсон бол ус нутаг харьяалан сольсон өөрийн одоо төрж өссөн орхан аймгийн аймгийн хурц орсон эрдэнэ хүү бол яг өнөөдрийн барилдаанаас эхлэж өөрийнхөө яг төрж өссөн орхан аймгийн баян өндөрс сумаран одоо өвглөж барилдахар болсон. За нэг хэсэгтээ бас одоо аавынхаа нутаг баянгор аймгийн баян болог сумаар өвглөж барилдаж байсан. Өнөөдрийн барилдаанаас эхлэж одоо орхан аймгийн баян өндөрс сумын бөхөө гэж зарлагдхаар болж байгаа. А гэхдээ бэлтгэл сургуультан бол одоо хонгор нутаг дэвжэн дээр хийж байгаа. Хөвсгөл аймгийн галтсан мэрэдэг хулсын чинь хөгчрөн грийн барилдаан барьсан дэрэгүү л юмаа. А барилдаан төгсгөл дээр үргэжлэлд аймгийн хурц арслангууд аймгийн арслангууд гараад ирсэн барилд тасгаж байна. А дондог аймгийн Эрдэнэ далайн сүм Ариат морь төтрөөдийн жанжин Монгол улсын зан Чимдий Мижит зан бол одоо 1906 онд төрсэн одоо амьд зүрхэн байх юм бол 113 настай байх байсан одоо ийм хүн төр нийгмийн нэр зүтгэлтэн 1939 оны дайн халх голын ялалтын дайн байлдаан 1945 оны чөлөөлөх дайн гэдэг одоо эдгээр дайнуудад суралцж явсан 1930 оны ихэнх одоо баруун аймагт болсон зэвсэг туслахд суралцж явсан ийм төр нийгмийн нэртэй зүтгэлтэн хүн. За дээр нь одоо улсын баяр наадам 1900 баттай их сургуулж яруу 1938 оны улсын баяр наадам төв аймгийн мөнгөн мөрдсөн Мариат улсын гэрсэн Ловсон мөрийн чими дээр долоо удавж бүгд наримдах Монгол Орд улсын заанслыг өртөж байсан. 1943 оны улсын баяр наадам 512 үхгийн барилдаанд 6 давж шүвгийн аймаг шилгэрч үлдэж байсан. За 1946 онд улс оргийн 25 жилийн он баяраар 1024 бүхийн барилдаанд улсын зан жанжин мэж тугай 5-ын даванд Аранга аймгийн Ариа талдарт Буур жимийн аврагт өвдөг шороодож байсан байдаг юм. За мэжид зааны ахтууд өрөл садан бол одоо их олоолаа. Мэжид зааны ахтууд өрөл хөргсөд одоо энэхүү барилдааныг бол хамт орж одоо ивент гэж зохион байгуулж байна. Дундуг аймгийн Эрдэнэ далайн самаас нийслэл Улаанбаатарудад ажиллаж амьдарч байгаа мэжид зааны хамаатан садан аж 30 зэнцнэр нь одоо оролцож байна. А мэжид зам бол өөрөө бол одоо Болгоо аймгийн сайхан сүм Ариат сосорж өв гэж үнтэй одоо гэр бүлүүлж Нямсрын уран чамг гэдэг одоо хоёр өхөн төрүүлж өсгсөн. За уран чамгийнх нь охин Инж Батгар бол одоо Арс намын дараа Эрдэнэгийн гэр бүлийн хүн. Өнөөдөр яг хамжаанд одоо явагдан гэрж оролцож байна. Оулт аймгийн зайлсан Мариат Антай шир дэвж байгаа нөх холсын чинь ган толгын барилдаан баруун талдаа хавирлаа. Элэг бүсний барьсан завирад туудсан. Аймгийн орсон буянд Сэлинг аймгийн мандалсан Мариат Ахайрис компани бүх. Аймгийн чинь Эйлбур ус юм Батэрдэн тэнэлт таарсан элэг бүсний баруун гар тал барилдалтай барилдаа өргөлж өссөөр юм. Аймгийн хурц орсон өсөх хоёрын барилдаан Тинжигний барьсан дөрчээ. Төв аймгийн Угтаал сайдамсан Мариат Төв аймгийн онцгой байдлын газрын бүх. Аймгийн хурц орсон Гамболдын өсөх хоёрын барилдаан зөв элэгцэнд Сорвусхоор одон гөрлөө. Аймгийн хурц орсон Нангад бүхэн барилдааны нэгэн даванд аймгийн чинь Жархинтэ онолт арсан сэрүү байдлаас барилдаан өргөлж өссөөр юм. Аалзын чинь даваа очрын даванд Өвөрхан аймгийн баян гол сумын бүх аймгийн чинь Нацаг сүрэнгийн даваа дөржтэй Нацаг дөржийн даваа дөржтэй онолт арсан баруун талаар анзолгож өрлөлт харвллоо.
А дондогангийн эрдэнэ далайн сүм арид өх Монгол улсын зам орт төрөд энэ жанжин улсын зам чимдийн мижит бол 1906 онд дондогангийн эрдэнэ далайн сүмийн нутаг бомботын хойдор Илэнгэрийн бууцанд одоо малчин ард чимдийн хөө болон мэндэлсэн мижит зааны аа бол одоо чимэдгүй бол одоо дондогангийн эрдэнэ далайн сүмийн Аршан бригадын хүн ээж одоо нүрмэн бол одоо Төв аймгийн Дэлгэр хаан сүмийн хүн байжээ. Хөвсгөл аймгийн их улсын арийн сүлдвийн дэврэ спортын орой хөвсгөлийн үчтэн бүхэн дэвчээний их улсын нэчин Батбаярын даваа очир давлаа. Улсын нэчин даваа очир аймгийн нэчин даваа дөрж ор давлаа. Улсын нэчин зэрэндөгт аймгийн нэчин хай дэвдэрж ирийн барилдаан барьц одорч байна. Завхан аймгийн нөмөр өгсөн арийн дөх аймгийн нэчин хай дэвдэрж улсын нэчин дашгиржийн зэрэндөгт нэгийн даваа төж үзэн барилдаж байна. Сайн хонгот удаад дайраа дарагшан суулгачихлаа. За Дорнод аймгийн халах гол сумын хэрэгт Дорны хүчтэн дэвжээний үх аймгийн нэчин Батэрдэн аймгийн хурцарсан эрдэн жаргалаар давлаа. Дорнод аймгийн халах гол сумын хэрэгт аймгийн нэчин Батэрдэн аймгийн хурцарсан эрдэн жаргалаар нэг давлаа. Улсын нэчин Батамсрын аймгийн нэчин өнгөтөвш өрийн барилдаан баруун талаараан зологлоо. Болон аймгийн нэчин Батэр шиг аймгийн гарсан цэсрэнтэй говь алтай аймгийн нэчин Баасан дөрж. За Бүрэн Баатар нэчин аймгийн нэчин Тамира хоёрын барилдаан баруун талаараан дөрөв үзэн зологоо барьцаа давлаа. Аймгийн нэчин Тамира хоёрын барилдаан. Савхан аймгийн Алдар Ханс Мария Талдар спорт төрөний бүх улсын нэчин Базар Гүрийн Батамсрын давж аймгийн нэчин Энгэ төвшин өвдөг жиродлоо. Аймгийн арслан Бямбудрачтай Хөвсгөл аймгийн нэчин Батсуур. Аймгийн арслан Батсангэлтэй Арханга аймгийн нэчин Давг Дорж. Аймгийн арслан Баарангийн Отгон Баатартай Булган аймгийн нэчин Тэнгис Болд. Аймгийн арслан Хишиг Баттай Баян Хонгор аймгийн нэчин Эрдэнэ Буян. Аймгийн арслан Шин Зөрөгтэй Хөвсгөл аймгийн нэчин Тулг. Аймгийн арслан Өсөх Баатартай Дорнод аймгийн дашуулбарсан Мариат Гэгшүүзэн Огжилсан Эспеп Голдган компанийн бүх улсын нэчин анар давж аймгийн нэчин дөрж өгдөрөвдөг ширөдлөө. За баруун талдан тоглоод туудлаа. Улсын нэчин зэрэн дөгдөхийн барилдаан баруун талаараа авдөр үзэн зүлгөө барилдаад авсан аймгийн нэчин хайд өдөржтэй барилдаж байгаа. Аймгийн нэчин Шаруун Нэмбуутай Өвөр Ханга аймгийн нэчин Загар Хорлоноор оноотойрсан байна. Бараарай. Дорнод аймгийн дашвалбар сумын Риат Гэгшүүзан Хөвжсангийн бүх улсын нэчин Анар аймгийн нэчин Дорж Жүгдрээр даваад өгтөөрлөө. За давуулж өрж бод дэгэн ороож иргэд алсын сүв автсан. За бусглаа. За ер нь зогсолтгүй эргэлдсээр байгаал ганцхан дэсрээ босгочж байна. Төв аймгийн Өхтаал сайд мусам Хрият Төв аймгийн онцгой байдлын газар лидер буян компани өх аймгийн хурцарслан Өсөх Баяр Өвөр Ханга аймгийн нэчин даваа давгаар давлаа. За сугдаж мөшгөөд Арханга аймгийн Батсангэл сумын Хрият улсын нэчин Давг Очир Завхан аймгийн нэчин Лувсан Доржиг давж байна. За баруун талдан толгой ургалаад давсан аймгийн нэчин Тамира. Улсын нэчин Бүрэн Баатарыг чээжин дороо толгойг нь хийгээд дараа бариад давсан байна. За зүүн талд хавсраад мөхөн гүйцэж байна. Хөвсгөл аймгийн цагаан өрсөн Хрият хилчин спортын хороо хөвсгөл хөгжил сангийн бүх аймгийн хурцарсан Баттөвшин давлаа.
Аюултай аймгийн Халиун сум Ариадуг аймгийн Арстан Буянд Сэлэнг аймгийн Ачин Ээлбэр ус юм Батэрд нэр давж горигдно. За наа чавриад биеийн суллаад үлдэхт нь буцааж сонгу татаад өвдөгөл өлчөж байна. За Хүн аймгийн Сонгин сум Харьяат аймгийн Арстан Ганбаатар Дундуг аймгийн Очин Очир сүхээр давж байна. За Дорнод аймгийн Цагаан уулын Харьяат Стипко улс компани өх аймгийн Арстан Ариун Өмөрөн давсан байна. Аймгийн Арстан Өсөхбаатартай аймгийн Ачин Пүрэв Баяр, Ховд аймгийн Ачин Пүрэв Баяр гараарай. Аймгийн Арстан Мустафатай Увсан аймгийн Ачин Зөвчтэй Дунгов аймгийн Эрдэнэ Талаан сумын уугуул морь татрын жанжин хошууч генерал Чимдин Мэждийн дэргийг алдаршуулах Увсан аймгийн алдарт цолтой 256 бүхэн барилтай нэг Монгол бүхэн өргөнөөс телевизлэгийн уран бүтээл чамтлан шууд амжилт хүргэж байна. За яг одоо энэ цаг мөчид та бүхэн Жанжин Мэждийн дүү болох Балдангийн хүү даваад орж ахтайгаа ярилцахад бэлэн болоод байна. За сайхан хаварч байна уу та? Сайхан хаварч байна. За хошууч генерал Чимдин Мэжд гэдэг хүн бол таны авга ах. За энэ цаг мөчид та авга ахыхаа талаар одоо үзэгч олондоо хуваалцаж дурсан яриач. За миний ах бол ах юм одоо нэрэмжит барилдаан заан цолн хөндлөлт үзүүлэх энэ барилдаан их сайхан болж байна уу. Сэтгэл төрч байна. Тэр нэг цохон байгуулыг ирнэ их олон жил бодсон. Тэгээд одоо өнөөдөр биелэлээ олж байна уу? Хатуу төрөл судан энэ ташрамт хэлэхэд одоо энэ санаачилгыг гаргаад ахトゥ нүртэй ярьсан бүгд хүлээж авт сайхан одоо энийг алдрыг тэмдэглэе. Заан цолн хүндгэл үзүүлэе гэж ингэж бүгд санаа нийлж одоо хөдөлж хийсэн. Тэгээд одоо энэ биелэлээ олж байна уу? Ахトゥ нүртэй их баярлж байна гэж хэлэхийг хүсэж байна би. Тэгээд биднуудыг одоо дэмжиж тусалж одоо оролцсон одоо энэ Батмангийн захиралтай Мандар групп группийн хамт олон байна. Бочор Эрдэнэ захирал Суврг Баатар групп байна. Бидний хамт олон Нинж Удлага захиралтай Молдор Трейд компани хамт олон. Одоо тэгэл Монголын бохи холбоо бидний хамт олон. ТВ-с телевизийн хамт олон. Тэгэл Монгол бүхийн тайлбарлагч миний нутгийн дүү баднасан сэдвийн баднасан намас энэ бүхэл зүйтэй бүгдэнд баярлсан сэтгэлээ илэрхийлж байна ахм. Ингээд Монгол төмөндөө ажиргал сайн сайхан бүхний хүсэн ерөөё ахм. За баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ өргөжүүлэн хүчит бүхний нэгэн даваага бүлээн авч үзэн үү. Улсын аймгийн Ачин Эрхэн Баяр аймгийн Арслан Жаргал уттай
Улсын аймгийн ачин Энгсар уул аймгийн сайхан жаргалтай Завхан аймгийн ачин Дойд Дорж аймгийн арсан Эрдэнэ сайхантай Булган аймгийн ачин Бат Дорж аймгийн аймгийн ачин Мөнхөрдөн аймгийн арсан Бат сайхнаар давлаа. А вот сейчас арсен что-то у вас инги жон хан гуй арсен да, вот это да, вот что-то он кэрэ, сварил да, не урча то урсен, бельтка зро гуй чиги трисен, им цагу илте, я говорю, отто сак тол. А на голос тайм гир, урс арсен, данга тайм бирил тайм, варон татаран зодок сен, жодок сен бирсен дурсен да. Айм гин арсен, загит сурун гин, нарам ба атрта, ой ба тайм гин арсен, даштава, тостосан алтарсен бен, гараре. Аймгийн арсан Шаруун Нэмбо улсын ачин Цэрэн Догтхон нар давсан байна. Мөн Сөхөөтр аймгийн Онгонсон Хари Ятуг аймгийн ачин Мөнхөрдөн Ховд аймгийн Хари Ятуг аймгийн арсан Батсайхнаар давсан байна. Баянгор аймгийн Баян Өндөрсөн Хари Ят Хонгор нутаг дэвжээний үх аймгийн арсан Батсангил давлаа. За жохон хүн тэйгэлээ орвууда. За сүүлийн үйд үс сайн бэрилдэж гуд орнығу аймгийн арсалан бьян бодорчта. За аймгийн арсалан бьян бодорчта ауж. На улсын харцаг айлдгийн хүй аймгийн ачин батсу ир. Өвдөгшир отсан байна. Өмнығу аймгийн болгон сумы хэрий атвух аймгийн хурц арсалан межид сүрін даваад тугутоорчу варгадан. За сайд уудсан аймгийн арсан начингууд гарарай. Аймгийн арсан тулахтай хөсгөл аймгийн ачин батарэдэн. Аймгийн арсан эркэй бұлантай арханға аймгийн ачин цогту атар. Аймгийн арсан бүрі үгардтай завхун аймгийн ачин чоу жамц. Аймгийн арсан самдаг дөржтай дорнуд аймгийн ачин дорж байыр. Аймгийн арсан эрдэн чулуунтай болган аймгийн ачин билэг жаргал. Аймгийн арсан зоригту атартай хэнтэй аймгийн ачин дэчин жүрмэд. Аймгийн арсан цэдэн дөржийн мөнхөө ертай аймгийн ачин эрхэн байыр. Аймгийн арсан жаргал уттай овсан аймгийн ачин Энгсар уул. Аймгийн арсан сайхан жаргалтай завхан аймгийн ачин Дойд Дорж. Аймгийн арсан эрдэн сайхантай болган аймгийн ачин Бат Дорж. Аймгийн арсан батсүхтай сэргийн ачин Биндрия. Аймгийн арсан ууган даваатай дундуу аймгийн ачин Даш Дундуу. Аймгийн арсан ихантайтай Завхан аймгийн ачин Ашват. Аймгийн арсан Батбаяртай Хөвсгөл аймгийн ачин Балжин юм. Аймгийн арсан Сүрэнжиувтай Сөхөөтр аймгийн ачин Соднам Дорж. Аймгийн арсан Загид Сүрэнгийн Наран Баатартай Гойвалтай аймгийн ачин Даштава оноолтой орсон байна. Гараарай. Аусын ачин сэрик сайд авсан байна.
За шуудаг нас хүүгээ ухтан дагуулаад авчлаа. Сэлэнгэ аймгийн Баруун Бүрэн сумын Харьяат хилчин спортын хорооны өх улсын өсгөлөр нэчин Бүрэн Баатар Баян Өлгий аймгийн нэчин Тамир агаар давлаа. За аймгийн нэчин инг сар уулдаа усан дөгтөрч өн. За аймгийн арсан Өсөхбаатар аймгийн арсан Сандаг дөржнөр давсан байна. Аймгийн арсан Пүрэв гарт давж байгаа харагдана. За Дорнод аймгийн арсан Төр Мөнхт Төв аймгийн нчин Мөнхбат аймгийн арсан Азаяат Ховд аймгийн нчин Зая Түшиг аймгийн арсан Ганбаттай Арханга аймгийн нчин Мөнхбаяр аймгийн арсан Ганбаатартай Арханга аймгийн нчин Отгонбат аймгийн арсан Хүдэр Улгатай Завхан аймгийн нчин Ганзолбоо За аймгийн арслан Хүдэр Улгатай Завхан аймгийн нчин Ганзолбоо аймгийн арслан Отгон Төгөстэй Дорнод аймгийн нчин Цогтсүмбэр аймгийн арслан Цогтгэрэлтэй Баян Хонгор аймгийн нчин Түмбаяр аймгийн арслан Мэндсайхантай Ховд аймгийн нчин Отгон Зөөж аймгийн арслан Мөнхбаатартай Дорнод аймгийн нчин Нямсайхан аймгийн арслан Баяр Баатартай Төв аймгийн нчин Энхбат
цэргийн арсан жамбалдарчтай арханга аймгийн очин мөнхөрдөн. Сарин аймгийн баруун баруун сумаарай хил хамгаалахын үгүй газрын хилчин спорт орооны бүх аймгийн арсан долоогод авч аймгийн очин гармаагийн бат тэрд нөвдөг хөрөдлөө. Сайн арханга аймгийн арсан баяр хүүгийн барил намар садарлаа. Аймгийн арсан сайхан жиргалын даванд аймгийн очин дой дөрөжтэй нолтаарсан сая дэлгсэн зурвсгараад өнгөрлөө. Аймгийн арсан баян мөнхтэй аймгийн арсан зэдэн дэрж юм хоёр бүх юм барилдааны нэгэн даванд аймгийн очин эрхэн баяртай нолтаарсан хоёр бүх юм барилдаан тодорхой бирсэн дүрээгүй юм. За тэр саатал зүүн талдаа мушиглаа дорнод юм мөнх батарсан гэл барилдаан байх шиг байх юм. Аймгийн очин эрдэн ван хөмөр өндөрөнд тогтоод үлдсэн хөмөрлөө гараараа уулын сайхан тулаад за тэгүрэн шилжүүлсэн боловч биеэн суулж жидсэн боловч тэгээд өөрөө төрүүлээд толгойн талан дийлээд унчирч байна. Үзэгчтэй хүчит бүхний нэгэн даваа үргэлжлэн үрсээр байна. Энэ цаг мөчид та бүхэнд одоо хошууч генерал Жанжин чимдийн мэддийн одоо дүүгийнх нь хөө. За төмөр утгатайгаа ярилцахад бэлэн болоод байна. За та сайхан авралж байна уу? Сайхан авралж байна уу? За та одоо энэ цаг мөчид авгахаа талаар сайхан дурсан яриач. За яг хөө бид авгахаа хаан одоо энэ нэрэмжит барилдаа нэг ахトゥ нэрээр нийлээ зохион байгуулж байна. Тэгээ бүхэн барилдаан бол сайхан болж байна. Хүчтэй хүчтэй сайхан яриад барилдлаа. Яг нь миний аав гоох бол одоо төр нийгмийн нэр зүтгэлтэн морь тотроод энэ жанжин төдийг улсын заан залтаа ийм хүн байсан. Тэгээд төр нийгэмдээ бас ихийг үтээж хошууч генерал цол авсан. Тэгээд одоо бас хариуцлагатай албан тушаалуудыг олон их олныг харч явсан тийм түүхэн хүн байдгаа. Түүхэн архивд бол татгалзсан байдаг. Мичтог одоо хамгийн сүүлд нутагтаа очиж тал төгсөн гэж ярьдаг. Тий. Яг нь ер нь бол нутагтаа очиод өд болсон. Гэхдээ бол хүмүүс бас янз бүрээр л ярьдгий. Тэгэхээр ер нь бол одоо бидний мэддэгээр бол одоо морин дүрэгдсэн гэж одоо мэдээлэл байд юм да. Тэгээ хүмүүс бол бас янз бүрээр ярьдаг юм билээ. Тий. Бас нөө заан цолтонд хүндгэл үзүүлэх барилдаанд бас нутгаас заан цолтон төрөх ийм сайхан бэлгшээлийг бас агуулж байгаа юм билээ. Тий, яг хоо одоо ингээд нутаг орноос мөнөөс өшөө сайхан хүчтэй бөхчөө төрөөс одоо бидний авга ахыг уламжилсан одоо сайхан бөхчөө олон төрөөсэй л гэж бодож байна да. Тэгээ тэр үднээсээ бид нар бас нийлээд бас нэг ахыгаа хүндэтгээд мөн бүх юм барилдааныг одоо зохион байгуулж байна. За баярлалаа. Тий, за баярлалаа. Үзэгчтэй өргөжлөлийн хүчит бүхний нэгэн даваага хүлэн авч үзсэн үү. Дондо аймгийн Эрдэн далайс мэрэт морь төлөрийн жанжин Монгол улсын зан жинди мэжтийн алдрыг дуусгах Монгол улсын заан салтгай бөхчүүдэд хүнд төлөөзүүлэх барилдааны нэгэн даваа үргэлжилсээр байна. Нэгэн давааны үргэлжлэл бол аймгийн Арслангууд аймгийн Ачингуудтайгаа таарч барилдацгааж байна. Ховд аймгийн Ачин Очват. За Монгол Өхийн өргөний хүнд төгөлийн хоймортой Монгол улсын заан залтай бөгчүүд уралцсан ирсэн байна. 1981 онд ардын Эвсгэлийн 60 жилийн он баяр наатмаар Монгол улсын заан залтыг үрдсэн Монгол улсын гавья тамирчин улсын заан Саран гэрлийн Хүрл Баатаргаа ирсэн байна. 1971 онд ардын Эвсгэлийн 50 жилийн он баяр наатмаар зургаа давж бүгд наримдах Монгол ард улсын заан залтыг үрдсэн Дамд Сөрөнгийн Лавгсрын заан Монгол төрийн баяр наатамд 11 удаа шөвгөрсөн Монгол улсын зан дасрангийн Мягмар зан хүрэлц ирсэн байна. Мандай зануудын нэг. Мөн Аранга аймгийн хотомсон Мария Төхөнчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер 1981 онд ардын Эвсгэлийн 60 жилийн он баяр наатмаар занслуурдсан улсын зан жимдийн гочоо сөрөн 1992 онд ардын Эвсгэлийн 71 жилийн он баяр наатмаар дархан аргуй мөнхөр долоо давж Монгол улсын занслуурдсан Бөхөнчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер Монгол улсын хүчит заануудын нэг дүгүр жимийн хишиг дөрөд зан хүрэлц ирсэн байна. Амн Монгол төрийн баяр наатамд 11 удаа шөвгөрсөн Монгол улсын гавья тамирчин гавья тасгалж үүлөгч Дэлхийн замын авраг Дэлхийн аврагын мөнгөн медальт улсын зан уран барилдаан зэвгийн 40 зан хүрэлц ирсэн байна. 1981 онд ардын Эвсгэлийн 60 жилийн он баяр наатамаар дархан авраг дандин гар зургаа давж Монгол улсын заанслыг үрдсэн Монгол улсын гавья тамирчин улсын зан дамба жимийн Цэнда Юус зан хүрэлц ирсэн байна. 2001 онд ардын Эвсгэлийн 80 жилийн он баяр наатамаар долоо давж Монгол улсын заансл үрдсэн Монгол улсын гавья тамирчин улсын зан Очрийн Од гэрэл зан Овс аймгийн дэлсэн Мариат Алдартан бүхэн клубын захирал Монгол улсын хүчит зан таван улсын гавья тамирчин улсын зан Дамирнгийн Бум баяр зан хүрэлц ирсэн байна. Монгол төрийн баяр наадамд 3 удаа шөвгөрсөн Өвөрхан аймгийн Хар Оронсон Мариат Монгол улсын зан Төмөр Баатарын Санчир нарын
үй үйін ұлсын зан салтын қодыр цирче. Абайын өлдің әмген алтай сүмәрәдөк әмген ұрысым ашын үркей болдан тұғы әмген ұндыр жүрет сүмәрәдөк әмген ұрысын құтыр болдығынар тұспорда бұла. Сәлін ғамге әрейдөк әмген ұрысын байыр батырын бәрілден дәлік сүне бара ұңғыртылды бәрілді әбірілді әргілжі сөйлі бұн. Әмген ұрысын әріптің сайқын енді бағанда әмген өчін баттыр үштіғын алтай арысын әрісіндірі әгөлі бұны. Сауқын әмген досын зүнгілсім әре тайын бұқ үйін дебчені бұқ әмген ғарасын чөжі сүрінген мұнг түқтықта бұла. Саан хұмырысын хұмырудасын ғуа. Қауылт әмген дәлігірісім әре танда жүрі дебчені бұқ әмген ғарасын әріттін сайқында бұж әмген үшін баттыр жұбдық жүр отлы. Мұнг түқтықы әмген үшін дарым зағдар тауза. Айрын дондығы әмген әрітін дадайсын бұл отта маңғыл ұлсын зан жемдей мәжет. Мен қасын зон табиесің оны елсен байырын атым жеметі чыра бірақ түбітін дұрчы әбірғы отай көптік жүра дұлсын шарайын дұрчы табау көч. Аралды бәртті әне чын салтай бұқын байсын отта көрінейхін зан табау көч ердік. Сама түн әсі қош дондығы әмген әрітін дадайсын әрідік маңғыл ұлсын өскедірін үшін бұтын жен зірік. Арасын ұлсын үшін алтын, ойық ұлсын үшін дайшынарың ұлыста ұлсын алдыр солтта тапын бұқыт одыр жүрче. Отығын түгіс дауда. Сазай болға әмген ұрқын сұм әрі дұқ, болға әнді бүчен үйг әмген ұрысын сұми абатты дабысын. Сұми абатты әмген үшін сарын зұл бауғыр дабысын. Самын дондығы әмген әрітін дада әсімас отта ұлсын байырын атымд. Хайыр ұта дарууда бүші бүтік жүрады жүйесін дондығы әмген әрітін дадайсын әре томин өвгінгі жалтырта зәңгірсін мен қасын зон. Дөч тәвәді оны еуді ұта бәрілді жүйесін. Мен қасын зон дөчін зірған оны елсен байырын атым пенті әмген әлдір тосау самдың ғабырғар дарууда бат. Тавы енді ман олсын ғабырға жамсырынген зәбі әрабдың дөбтік жүрадысын бәйтік. Мен қасын зон тавин дірін оны елсен байырын атым бармын дарууда бүш тавы енді ман дашиын самба орасын дөбтік жүрадысын. Дондығы әмген қан байырын атым хайыр ұта дарууда хайыр ұта зүрілсін. Әлдірта зәң бұқын байсын. Олдың әмген ғоттық өндірісім үреді импарайлық ғұрып пен бұқ әмген ғарасын соқтығырдың бәрелден сайделіксіне бар оңғартылды бәрелді бәрелді жоғарықтыла. Әмген ғарасын сәтіндір жүй мүн көйір әмген өчін әрхім байыр өйрен бәрелден. Мүн көйір ғарасын соғыта бәреді бұсын бәрелді. Та бәрелден сай жәуіргі жүткі жоға болды. Сәрген ғарасын жан балдар жоқ ем бәрелденің неге енді банда әмген емкен өчін мүн көрітін тәуін алты арысын ғожызын бәрелді жүйен. Аймгийн арсан эрхэм жаргалтай гоё алтай аймгийн ача алтан гэрэл. Хэнтэй аймгийн баян мөнгөсөн ариа тух аймгийн арсан загсрынгийн Наран Баатар давла. Говьлт аймгийн ариа тух аймгийн арсан эрдэн долго бүх эмбэрэлтэн нэг энэ даван завхан аймгийн тосон зөнгөлсөн ариа талдар спорт орооны бүх аймгийн ачин амар санаатай нолтой арсан. Өлөгсний баруун гартал байрлалтай байрлаж байна. Аймгийн занган цаоч имбарилдан гэн тарагдач байна. Говьлт аймгийн дэлгэр ус мэрэдүх аймгийн занган цаоч. Чирогтог өнгөр ус мэрэдсэн дүрэг үй обан. Хэнтэй аймгийн байын мүгсэм хэрэд бүх аймгийн арслан Наран Баатар давсан түгдөөрч харагдан. Бәрия зүріндерінің сойлыққа дұты ұтла әмген әрсін әрдін тұлығы. Зауқын әмген досын зүнгісім әрі әтіға әмген үшін амыр санаты өрелж бұл. Дәхә сойлыққа дұқсығын тұлығығын орғыла дарада өтшуэн. Әмген үшін мүнгіцінгілің амыр санаты. Аранға әмген дәрі әтсім әрі әдіп құдық тебі және бұқ әмген әрсін зәріндір жиң ғамбатта бұ
Монгол улсын зан залны үндэгдлийн барилдаа мал ус өргөнлөгөр сайхан болж байна. Одоо улсын баяр наадмын дэвжээнд олон жил сайн барилдсан үе үеийн зан залтангууд Монгол өхийн өргөний хүн тэтгэлийн хоймор суудлаа эзэлсэн байгаа. За нараар нашаад мордлоо. Нарийн уцаар дэвж анаар нашиж мордоод авч байна. Дундуг аймгийн дэрэнсэн мэрэдүг аймгийн эчин Баштондов давж аймгийн ерөөс ууган дав авдаг широдлоо. Аан говсон бараа юм яриад өхөө аймгийн ерсэн энгтрийн мөнх ватра аймгийн эчин юм сайхан таанал таарсан хоёр үхэн барилт таарсан дэрэгүү л юм аа. Говсон бараа юм яриад аймгийн зам болд ватар давлаа. Болго аймгийн сайхан смарид өхөө аймгийн ерсэн гамбаруугийн гамбаатар архан аймгийн өлцгийн сүм юм бөх аймгийн эчин отхон бат хоёрын барилт таа баруун талаар зодгож барилт гар боллоо. Хэнтэ аймгийн дэлгэр хансан мэрэд өх аймгийн гарсан Ацсиан даванд аймгийн эчин заяа дөшгтөө нолтаарсан. Мэдээл олбооны сүлжээ төрийн өмчит компани бөх аймгийн эчин цогтолзрын заяа дөшгө. Борнод аймгийн баян улсан Ариата Жинко дэвжээний бөх аймгийн начин билгүүтээ давж аймгийн гарсан баян мөнхөв дөшрөө. Сэргийн гарсан балдар аймгийн эчин мөнхөрдөн өйрийн барилдаан барьсулаасалдаа дэбана. Сан сэргийн эчин биндэр ягийн барилдаан дагуулал мөш сараар нь хөлөө дутаа дагуулал өччихч байна. Мордогийн мосплаа дагуулал мөш. Аймгийн готонсон мэрэд бүхүлэг төвжээний бүх аймгийн эчин биндэр яа давлаа. Овс аймгийн дэс мэрэс үл ороны бүх аймгийн гарсан сэтэн дэрж юм хуйр давж сэргийн эчин эрхэн баяр өвдөг шөр одлоо тогтхын хуу эрхэн баяр өвдөг шөр одлоо. Биндэр яа аймгийн гарсан батсүхээр давлаа. Хэнтэ аймгийн Батчирэсэн мэрэд өх хилчин спортро Альпа моторос компани өх аймгийн зам бадрах тавлаа. За баруун талдан дагуулаад гоё хөмөрлөө өдөө тогтоогоод хөмөрчөж байна. Импральт групп юм бөх аймгийн гарсан зөвтгөрөл давж аймгийн эчин дүмэн баяр өвдөг ширөдлөө. Завхан аймгийн тусан сэнгэлсэн мэрэд өх аймгийн эчин мөнгө сэнгэлийн амар санаа давлаа. Амар санаа аймгийн гарсан эрдэн дулгаар давлаа. Бөх аймгийн хардсаг идэр дөрж аймгийн зам батсайхнаар давлаа. Саурын аймгийн Батгалцын эс мэрэд их Монголын өчтөмөг энэ дэвжээний бүх аймгийн ярцаг тогоогийн идэр дөрж давлаа. А идэр дөрж бол их сайхан бий хараатай, нуруутруу сайхантай, дэвэ шаваа сайхантай одоо юм бүх харагдаж байгаа. Сүүлийн үед одоо бүх юм мэрэгжилтэн багш тасгал жуулагч нар бас л анхааралтай ажиглаж ярддаг бөхчүүдийн нэг идэр дөрж хөвд. Аймгийн давааны төгсгөл аймгийн зан төмөнтэй аймгийн харцаг бом баяр. Аймгийн зан Сүхбаатар аймгийн гарсан зөрөгт Батрын барилдаан одоо зүүн талаар анзлогоо шүүдгний барьсан төрлөө. Эрдэнэ сүхтэй аймгийн харцаг Эрдэнэ аймгийн зан даваа даржин даваанд аймгийн харцаг Мөнхөрдөнтэй нолтаарсан барьсан дэрэгүү явна. Аймгийн харцаг Чин тулхтай аймгийн харцаг Давг дорж аймгийн харцаг Ган зөрөгтэй. За Говьсүмбэр аймгийн яриад өх аймгийн гарсан Мөнхөватрын барилдаан зүүн талаар анзлогоо зөвлөлт гар боллоо. Говьсүмбэр аймгийн яриад Амаргад дээд сургууль Хэгшүүзэн Өгжин сангийн бөх аймгийн гарсан Энгтрийн Мөнхөватр зүүн талаар анзлогдоо. Мөнхөватрасан бол өөрөө зүүн талтай бөхөө. Аймгийн харцаг Төмөр Баатартай аймгийн харцаг Содхүү. Аймгийн харцаг Бадамдорчтой аймгийн харцаг Хатан Зөрөгт. Аймгийн харцаг Бэбиттэй аймгийн харцаг Ган Тулг. Цэргийн харцаг Дүгүр Дорчтой аймгийн харцаг Цэнд Өчөр. Аймгийн харцаг Анх Чаргалтай аймгийн харцаг Тогоогийн Батсайхан. Аймгийн харцаг Даштаваатай аймгийн харцаг Инк Бүлэг. Аймгийн зан лавг гэрэл бүх эмбрэлтааны нэг энэ даванда аймгийн харцаг Гам Баяртай нолтой арчаа. Заан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бүх аймгийн харцаг Зоригт Баатрын барилдаан барьцдарлаа. Аймгийн эчин дэчин жирэмдтэй бүх эмбрэлтааны нэг энэ даванда нолтой арсан. Заан баруун талдан Авирад мордох гэдэг туудсан Баяр Баатарсан гэм барилдаан байна. Солинго аймгийн Мандалсан мэрэд Гонцгой ветерин Кигзрин Абрагч спорт орооны бүх аймгийн гарсан насан зөвхтийн Баяр Баатар. Аймгийн эчин Баяр Сэнгэлийн Инкваттай нолтаарсан. Төв аймгийн Баян Жандмас Мария төх аймгийн эчин Инкватта. Аман Кваттарсан аймгийн эчин Ям Сайхан хоёрын барилдаа элег үсний барилдаа. Ям Сайхан баруун ташаагаан давж барилдаа л байна. Ям Сайханы баруун ташаа бас их хэвгүй. Аймгийн гарсан зөрөгт Баатар аймгийн эчин дэчин жирэмд хоёрын барилдаан давхар шуудгын барилдаа барилдаа өргөлжилсээр явна. Зүүн гар шуудгын төрсөн. Аман Кваттарсан баруун талдан сугатаа барайд уусан өргөж мушиглаа. Баруун өдгөр хавэр шөргөж орж ирээд авч байна. Говьсүмбэр аймгийн Ариат Степ Голд компани
Кэгшу зан хөгжин сангийн бүг аймгийн арасан мөнхүү атарда бола. Аймгийн арасан Ганбаатар аймгийн ачин отон батыг өвдөг жүр одуулсан зүүн дуд нонготод болсон до. Аймгийн арасаг замон бэг аймгийн зам бэм бусырын ойрийн барилтан. Алдар спорт ороны бүх аймгийн зам бэм бусырын. Сухуу атар аймгийн сухуу атар сумын хариат жахулан тэвчэнэй үх аймгийн арасан батсагурын зорогт батар. Сухуатар аймгийн сухуатар замын бүх аймгийн арасан батсагурын зорогт батар аймгийн ачин дэчин жүрүмдээр нэг давлаа. Болго аймгийн гурбан болгосон мэрэдүүх аймгийн зан дава адарж аймгийн ач харцаг мөнгөрднээр давлаа. Хайвэрч бада өөр аргшан дахимд болуд аргшан суучлаа. Өмөнөгөө аймгийн баяндал асамын бүх аймгийн ачин дөг өстөлгөн давж аймгийн арасан алтан шигаа өрдөг широдлоо. Сайхан дата зүүн талдан хайвэрсэн авир антарын тахимдаа дээр нь дусчихж байна. За болон аймгийн сайхан сумын харьяата төшиг багны компани бүх аймгийн арслан Ганбаатар давсан байна. Болон аймгийн гурван болгсон харьяат бүх аймгийн зан. За аймгийн арслан Мегмөр сөрөнгийн мэд сайхан энэ даванд аймгийн эчин Басар садын отхон зоожтой нолтой арслан хоёр бүх тодорхой хайвэрсэн дрэгүү явна. Хинтэ аймгийн Биндэрсэн мэрэлүүх аймгийн арслан Ган зоожийн барилтаа эдийн үсний барьсан дүрлээ. Сэргийн арслан Жамбалдарж аймгийн нэмэх начин Оюун Баатрын Мөнхөрд нь хоёрын барилдаан дэлгэцний зүүн гар талд барилдалтаа сая дэлгэцэн зурмсгаар өнгөрлөө. За аймгийн зан тав гэрэл аймгийн арц Ганбаяр хоёрын барилдаан барьсан дэрэгүү жобоно. Болго аймгийн Монголсон Ариад Сод Монгол Группийн бүх аймгийн зан Инка Монголын давлаа. За итээ дамжаа тахимдсан гоё тахимдлаа да. Баруун талдаа итэж хөлийн ойртолоод энэ дэсэн давхар тахимд гараар нь тахимд чигч байна. Сэлэнг аймгийн зан сан мэрэдүүх аймгийн арц Ганбаяр аймгийн зан лавг гэрлээр давлаа. За мордсон до Баярбаатар услан арга голоос аралжасаар идэвхтэл давлаа. Сэлэнг аймгийн мандал сан мэрэд онцгой байдлын хий газрын аврагч спорт ороны бүх аймгийн арсан насан зөгтийн Баярбаатар давж аймгийн эчин инк бот өвдөг широдлоо. За аймгийн зан уртнасангийн барилдаан байна. Хэн хэнэн дээж сүйлээд туудсан. Сэлэнг аймгийн Мандал сумын харьяат Монзул компани бүх аймгийн арслан Баярбаатар даваад өгдөөрч байна. Алдар спортын ороны бүх аймгийн зан давуу самбуугийн Бямбусрын аймгийн арцаг Заманбек хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжилсээр байна. Заманбек ус түрүүчийн барилдаанд их сайн барилдсан аймгийн сэргийн зултай бөгчүүдийн барилдаанд. Сэргийн гарсан Жамбалдарж аймгийн нэмэх нь Мөнхөрд нь хоёр баруун талаар анзлоглоо. За Мөнхөрд нь одоо нэг аралж усныхаа давуу талыг ашиглаж өрөлдөж магадгүй. За тэр баруун талын амд өргөсөн дөө. Сайхан өргөө нарийн сул гаргаад ирсэн. Говьлт аймгийн Эрдэнэс мөрөд тантай ширд дэвж аймгийн арцаг Бомбаяр аймгийн зан Төмөнгөр нэг давлаа. Хөлийн өвж нарийн сул гаргаж ирээд давлаа. Ерөн сүүлийн үед одоо хөл авдаг хөл их ховор болсон жинтэй чан солботой байх. Бас одоо цөв бүтрэн хөн бөх бол одоо сүүлийн үед шалмгаа барьдаг шүлэг батг харагддаг. Дашир төвчөний аймгийн арцаг Бомбаяр ус аримыг хөл сайхан авчдаг. Торногийн аяргийн Бямбадарж арслан хөл ус сайхан батгаа. За тахимдаа дарагшан суулгачлаа. Баянгор аймгийн Баацганс Мариат. Баянгор аймгийн Баац. Алдар спортын ороны бүх аймгийн зан давуу самбуугийн Бямбусрын давлаа. Аймгийн арцаг Заманбек өвдөг широдлоо. За тэр цаатал Цэлэнг аймгийн Орхон Туулсан Мэрэдүүх аймгийн зан Сүхбатын Оргил Баатар давлаа. Монгол улсын ярцаг төвдөндөржийн өсгөр эдийн удирдлагын дор бэлтгэл сургуультай ижилдэг бүх аймгийн зан Оргил Баатар Баянгор аймгийн бүх аймгийн ярцаг Бат Баатарыг давлаа. Харин өсгөр эдийн ярцаг дээр бэлтгэл сургуульд хийж барилдаж байгаа их олон сайхан өсврийн бөхчүүд байгаа, залуучууд байгаа. Ер нь л одоо ер нь бүгдээрээ сайн барилдаж байгаа. Тэр өсврийн бөхчүүд бол ерөнхийдөө ирээдүйд бол сайн бөхчүүд болно доо. Тэр үчээс. Саа сугдаа барайд авсан часархаж барилдаж байна да. Сугдаж мордох гээд туудсан мордлоо. Дагуулаад хөмөрлөө Жамбалдарч. Дундгов аймгийн Горбан сайхан сүмэрэт зуут констракшн компани бүх аймгийн Арцаг Болдбаатарын Дорцрын давлаа. Савхан аймгийн Ариата
аймгийн харьцага ханхгүй ирд авлаа. За Дондгов аймгийн 3 сайхан сумын харьяат 100 конструкцийн бүх аймгийн харьцага дорд сүрэн даваа төгтөрч байна. За Мариан Талбарт Баянгор аймгийн Баян Бологсон харьяат бүх аймгийн харьцага Амар Зэдийн Отхан Баатар гараар ирсэн учраас хөлөгөө зогсч байна. Тод ногоон шуудагтай зогсч гарагдана. За аймгийн зан ганц хожийн даваанд аймгийн харьцага бүх үер тоо нолтаарс хоёр үхийн барилт байдаг үсний барьсан дүрлээ. За Захуу аймгийн Цэцэн уулсан Мариатуг аймгийн харьцага анх хоёр давсан байна. За одоо талбайд өдрийн барилдааны нэгэн давааны төгсгөлийн дүүзэд оноотаарсан бөхчүүд барилдаж байгаа. За энд барилдаж байгаа бөхчүүдээр нэгэн давааны өндөрлөн. Аймгийн харьцага Баян Жиргалын Төмөр Баатарын барилдаа баруун талаараа суугаад аваад давсан да Төмөр Баатар харьцага. За зайлж мушигсан, мушигандар сайхан тогтсон. Баруун талдаа нэг зайл чавирах гад дуудлаа. Аймгийн харьцаг сод хүүгийн барилдаа байх шиг байна. Болго аймгийн сайхансан Мария Төхө аймгийн харьцаг Эрдэнэ толго давлаа. Аймгийн зан Эрдэнэ сөхөв төшрөөдлөө. Болго аймгийн сайхансан Мария Төхө аймгийн харьцаг Эрдэнэ толго аймгийн зан Эрдэнэ сөхөөр давлаа. За аймгийн харьцаг Ангай Наран Баярын барилдаан элэг үсний барилдаа барилдаа өргөжилсээр явна. Дорнод аймгийн Баян уулсан Ариятад Дорнод Хүнс Группийн бүх аймгийн гарслан Гамбалдын Төр Мөнхийн барилдаан саялагдсан. Одоо зүүн талаар онцлогож барилдах гэж байна. Дөв аймгийн Баян Дэлгэр уулсан Ариятад аймгийн гэрчин Чулуун Баатарын Мөнх баттай нь таарсан байна. Зүүн талаар онцлогож барилдахаар боллоо. За тойруулаад эргэлсэн дээ аймгийн өхнөчин Оюун Баатарын Мөнх Эрдэнэ. За снаргүй л одоо нэг Арханга аймгийн Ариат бүхүлэг төвжээний бүх аймгийн нэмхэнэчин Оюун Баатарын Мөнх Эрдэн Сэргийн гарсан Жамбал Дуржор нэг давлаа. За баруун хонгод тоолсон чуудгын явсан суганд сэжээ дайрсан давлаа. За Сэлэн аймгийн Мандал сумын нэг компани нэг сумын хоёр бүх хоорондоо таарч өрлөдөж аймгийн зан ингэ ширгал давлаа. Сайн хоёр бүх бол одоо хоёулаа бас Аха Ирис гэдэг компани нэр дээрээс барилдаж байгаа юм хоёр бүхөө. Хөмөрлөө тэр сааталд мунч гоё хөмөрсөн гэдэг гарын таталтмуудаа ууйлаар нь ойролцоо дуухан газардах шиг байна. За аймгийн зан ганц хоожийн барилдаан. Аймгийн зан ганц хоож аймгийн харьцаг бүх үер хоёрын барилдаан байна. Дорнод аймгийн Болгон сумын бүх аймгийн харьцаг Эрхэн Баяр даваа төгтөөрлөө. Дорнод аймгийн Болгон сум Ариат аймгийн харьцаг Эрхэн Баяр даваад төгтөөр явууллаа сая. Аймгийн зан ганц хоож аймгийн харьцаг бүх үер хоёрын барилдаан барьцаадрлаа. Сэлэн аймгийн Мандалсан Ариат Аха Ирис компани бүх аймгийн зан ингэ чиргэл даваад өгтөөрч байна. За согд зүүн талдаа мушиглаа. Болго аймгийн Тэшигсэн Ариат бүх аймгийн зан Мөнхрийд үүдэ бүж аймгийн харьцаг. За Захуу аймгийн Цэцэн уулсан Ариат аймгийн Ширчин хөөвд өшрөөдлөө. Давг дөржөөр давлаа. Аврангай аймгийн Наран Баатар бүхэн барилдааны
Нагийн даван тавд аймгийн Алтай сумын бүх аймгийн өчн оч баттай анаалтаар арсан хоёр их баруун талаар онцолгож жирэлт харууллаа. Чин тулгнаар тус үр даваад үг тойрч байна. Болгон аймгийн Тэшиг сум Хэрият болгон ханд эвчээний үх аймгийн зан Мөнх Ирээдүй даваад үг тойрлоо. За Мөнх Ирээдүй бол болгон аймгийн Заан Баянгар аймгийн Ирээдүй аймгийн харцаг Дэлгэр сайхан давлаа. Хэмээн алдарсан улсын зан очир зааны ачхуу. Аймгийн зан Анан Төрөв, Баянгар аймгийн бүх аймгийн харцаг Дэлгэр сайхан хоёрын барилтаа. Аймгийн ярцаг хатан зэрэгт аймгийн ярцаг батам нар жирийн барилдаан барьсан дэрэгүү жобно. Хөвөрөн аймгийн нарын тэлсэн мэрэд их Монголын өчтөн бүхийн дэвчээ Макс Группийн бүх аймгийн гэрсэн лав өгдөрж тавлаа. За өвөрөн аймгийн Болго аймгийн Хишиг өндөрсөн мэрэд аймгийн ярцаг төвшин төгс тавлаа. Говьлт аймгийн Дэлгэр сумын бүх аймгийн зан ганц сууж аймгийн ярцаг бүх баяраар давлаа. Аймгийн зан ганц сууж аймгийн ярцаг бүх баяраар давлаа. Болгон аймгийн хотог өндөрсөн Мария Төх аймгийн харьцаг төвшин төгс аймгийн зан тэгш баяраар давлаа. Хинтэ аймгийн гарсан ганц сааж бүх юм барилдааны нэг энэ даван Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын бүх аймгийн нэмхэн чин буян сүрэнтэй онолтаарсан. Заан Баянгар аймгийн бүх аймгийн харьцаг Авар Зүдийн Отхон Баатарын учраа өхөн төрүүлэгээ зогсож байгаа байдал харагдж байна. Аймгийн ярцаг зэнд өчөр энэ даванд аймгийн ярцаг дүгүр дөрөжтэй нолтаарсан хоёр үхийн барилдаан сэрүү байдлаас барьцуулаасалдаа явна. За бар улд норсондоо сугандан сэжлээ гаргаж ирлээ давлаа. За Ухан аймгийн отхон сүмэри таин бүхийн дэвчээний бүх зэргийн ярцаг дүгүр дөрж аймгийн ярцаг зэнд өчрөөр давлаа. Хоёр хөлийн давхар хамж өргөл цацаж гаргаж ирээд тавьчлаа дүгүр дөрж. За Ухан аймгийн отхон сүмэри талдар спортын хороо даян клубийн бүх Цэргийн харьцаг төр мөнхийн дүгүр дөрж Сүхбаатар аймгийн харьцаг цэнд өчрөөр давлаа. За Морьт Өтрийн жанжин хошууч генерал Монгол улсын зан жимдийн мэждийн нэрэмжит улсын зан цолны Аавлт аймгийн дүгүр гэсэн Мариа Төх аймгийн харьцаг ган тулгад аваад өгтөрлөө. Хинтэ аймгийн гарсан ган соожийн барилтаа илэг үзсний барилтаа барилтаа өргөж үзсээр юм. 2000 Аймгийн нэчин боюун сүрэнтэй үжил зон барилдаж байгаа. Төв аймгийн Жаргал үндэс барилд үх аймгийн Арцаг Содхуу, Баян Үлг аймгийн Болгон сумын бүх аймгийн Арцаг Төмөр Баатар хоёрын барилдаа барьс үр тавилдсан. Аймгийн Арцаг Догоогийн Батсайхан, аймгийн Арцаг Анх Жаргал хоёрын барилдаа зүүн талаар онцолгож үрэлт харууллаа. Бүхий холбооны гүйцэтгэх сэхэрэл улсын зам болдын сайн баяр хүрэлцэн ирсэн байна. Мөн Болгон аймгийн Дашин Жилэн сумын Хэрият Ардын төрийн хоёр наадамдаа 10 удаа шивгэрсэн Монгол улсын манлай заануудын нэг Дэндвийн Амгаа заан өргөцсөн ирсэн хэрэгдэн. За Ус аймгийн Хяргас сумын Хэрият 2001 онд ордын хөвсгөлийн төвхөт. За Баянгар аймгийн бүх аймгийн ярцаг Авар Зүдийн Отхон Баатар аймгийн ярцаг өдөржилэн хоёрын барилдаан. Наадмаар долоо давж Монгол улсын заан цолыг Монгол улсын Гавья Тамирчин улсын зан очрын од гэрэл зан хөрөлдсөн ирсэн байна. Өвөрхангай аймгийн Хар Хорин сумын Хэрият
Дорнот аймгийн баян улсын Арията Дорнот хүнс группийн бүх аймгийн оросон дөрмөгийн даванд аймгийн эчин мөнгө хоттой баярлаж байгаа ганц хойж оросон толгойн дараа том барай дэврээд авчтэй. За намхан бахим дохон хөндөл толгой оруулал дараа болно гэдэг бол буян сөрөнгийн хөдөл хэцүү. Ганц хойж оросон бол улам л одоо барьцаан лавшруулна. Дорнот аймгийн баян улсын мэрэ Дорнот хүнс группийн бөхө аймгийн гарсан гамбалдын төр мөнх та булаа. Дорнот аймгийн баян улсын мэрэ тухайн аймгийн гарсан төр мөнх. Баянгор аймгийн баян болгосон мэрэ тухайн аймгийн арц Габрацдын Отхан Баатар та булаа. Аймгийн арц өдөр чулуун өдөр шөрөдлөө. За хэнтэй аймгийн Амин цайхан гарсан баруун талдаа нэг тоххохгүй дутуудлаа. Аймгийн чинь буян сөрөнгөөр давсан байна. За татаад. Сваруун талдаа наа. Төв аймгийн жаргалдсан Арият дүнжин гарав дэвжэний аймгийн ярцаг содхоо давж аймгийн ярцаг. Төмөр Баатар төшрөдлөө. Төмөр Баатараар давлаа. За Новд аймгийн болгонсан мэрэг аймгийн ярцаг Бадрах гэрлийн анх жаргал давж аймгийн ярцаг Батсан айхын төшрөдлөө. Давсан байна. Шууд өгцөн мэрсэн түрээд арчсан. Манхансан Арият аймгийн чинь отгон сож аймгийн гарсан мэд сайхнаар Давад үг тойрлоо. Ховд аймгийн мөссөм Ариа төх аймгийн харцаг анх жаргал. Төв аймгийн харцаг Тогоогийн Батсан айхнаар давад үг тойрлоо. Талбай дэврэлдэж байгаа дөрөн улс 8 бүхийн барилтанаар Дундуг аймгийн Эрдэнэ далайс Мариат төр нийгмийн нэр зүтгэлт мөр төтрөдийн жанжин хошууч генерал Монгол улсын зан жинди мэдтийн алдрыг дуусгах Монгол улсын зан цалтнуудад хүнд төлөвлөх барилтааны нэгэн даваа өндөрлөн. Заан төв аймгийн Эрдэнэ зан Мариат үндэн гарав дэвжэний аймгийн ярцаг нэргүйн дач тумагийн барилтаан зүүн гар таран давуулаа задгныг нар хорон метр сатга барайд усан барилтаа. Ховд аймгийн Эрдэнэ бүрэнс Мариат аймгийн ярцаг Энкүлэгтэй барилдаж байна. Энкүлэг бол улсын өсгөл төрөнд лавг сөрөнгийн ойр ямаатан юм бөхөө. Улсын замбат мөхтө улсын Сүхбаатар аймгийн бөх аймгийн ярцаг Батамдарж. Өвсгөл аймгийн Дарайлан сүмэрэд бөх аймгийн ярцаг Хатан зэрэг хоёрын барилдаан барьц төр төлөвлөлдлээ. Улсын харцаг ган тулахтай Дундуг аймгийн чин даш дундуу. Улсын харцаг Бат Эрдэнэтэй Ховд аймгийн чин отгон сойж. Улсын харцаг Бадарчтай Арханган аймгийн чин Мөнхөрдөн. Улсын харцаг золбоотой Амсгад аймгийн Дарайлан сүмэрэд бүх аймгийн харцаг явсан дулмын хатан зэрэг дарахны дулааны цэглэгэн стан төрийн имчит компани шижир өгөө компани нэр дээрээс барилддаг юм бөхөө. Улсын харцаг бигэд сүрэнтэй завхан аймгийн чин амарсана. Улсын өсгөл Сүхбаатар аймгийн Уул Буян сүмэрэд бүх аймгийн харцаг Батамдарж зүүн талаараа зөвлөгөө шууд өгний барьсан дөрч барилдахаар боллоо. Тулхтай аймгийн харцаг Сосор Урам. Улсын чин Заяа Мандахтай аймгийн харцаг Ган Баяр. Улсын чин Чулуун Баттай аймгийн харцаг Төвшин Төгс. Улсын чин од баяртай аймгийн харцаг Бум Баяр нартай харсан байна гараараа. Дундуг аймгийн сайхан болсон Мариат аймгийн харцаг Мөнх Чулууны барилдаан шууд өгний барьсан дөрсөн чиглэл компани бүх аймгийн харцаг Бутагийн Батсайхан тоо нартай харсан. А сайхан дөрв үлүүлээ тэндээсэн залгаж ямар ч мэх хийж чадсан гол барьцаа алдаж байна аймгийн харцаг Батамдарж аймгийн харцаг Хатан зэрэгтийг. Аранга аймгийн Зэнгэрсэн Мариат чиглэл компани бүх аймгийн ярцаг Бутагийн Батсайхан Дундуг аймгийн сайхан болсон юм бөх аймгийн ярцаг Улаан Хөвгийн Мөнх Чулуун хоёрын барилтаан баруун талаараа зүүн талаараа зөлгөө барилцаад авлаа. Авола уйтлаа. За сөрж суудсан байсан мушгад авч байна. Ховд аймгийн Эрдэнэ бүрэнс мэрэ тав дөхийн дэвчээний аймгийн ярцаг инхүлэг давж аймгийн ярцаг даштав авдаг ширээ одлоо.
Адаштуу авад өөрөө их сайнхан дав болж уйдаад хариу суугдаж мөшгүй болоод унлаа. А дунд аймгийн Баян Жирг дунсан мэрэдөх аймгийн зан анан пүр Баянгор аймгийн яридөх аймгийн ярсаг жаргал сайхны дэлгэр сайхан хоёрын барилда шууд өгний барилдтай баруун талаар онцлогсон байдалтай барилда өргөжүүлсээр явна. А ихэл баруун ташаагаан давж барилдаад байх энэ аймгийн ярс баруун хоёр ирлээ. Хавир хадуур тооруулаад алсын зүүн барилсан дөрөсөн алдаад сугдаа барай давлаа. Саадан жадард нь гарсан дамгчл өнгөрглөө. За дамжид ард нь гарцсан байна. За хоёр тал дунд аймгийн сайхан уулсан мэрэдөх аймгийн ярдсаг мөнгөч дундавч аймгийн ярдсаг бат сайхан өрдөг ширөдлөө. За дунд аймгийн сайхан уулсан хэрият хор хорцог дэвжэн ивөх аймгийн хорцог мөнгөч дун харахангай аймгийн хорцог бат сайханаар давлаа. За сөрж тахим дадарсан сологч шүүн дунд аймгийн баян гэр дунсан мэрэдөх аймгийн зан анан пүр аймгийн ярдсаг жарга дэлгэр сайханаар давлаа. За дунд аймгийн баян жаргалын сумын хэрият хор харцаг дэвчээний үх аймгийн зан анан төрөв баян хонгор аймгийн харцаг дэлгэр сайхнаар давлаа. За дунд аймгийн эрдэн далайн сумын хэрият морд отрядын жанжин хошууч генерал Монгол улсын зан чимдин мижди нэрэм аймгийн харцаг гатан зэрэг аймгийн харцаг батан дөрөв хоёрын барилдаа нэгэн давааны төгсгөл дээр үлдсэн баруун талаараа зологсон байдал нэвэрсэн дөрсөн араар нь ашаад мордлоо тамдарч за мордж бат өрөндөр норчлоо. Хөвсгөл аймгийн дарааллынсан мари дархны дулааны цэглэгийн станц төрийн өмчит компани шижир гов компани бүх аймгийн ярцгаж явсан